Энэ гарах бүх юм тийм байна. Машин шиг байна. Газас авах дээр чан чан л яг гарч ирж байгаа шүү. Хай. Манай кат и камад их сахар нэг болоо. Хэ хэ мас нэг шкуу ани. Аяста хамаас нэг шкуу тэгдэг юм яг хац гэсэн юм би хац гэсэн юм бо чи. Лад бахын дээр чал. Ни муш такси. Айо. Это си камень. Я смотрю, блядь. Блин,